Барилга цэгийн сайтад хэрхэн шинэ орон сууц үүсгэх вэ? Барилга цэгийн сайтад шинэ орон сууц үүсгэхийн тулд та өөрийн бүртгэлээрээ нэвтэрч орно. Орон сууц үүсгэхийн өмнө компани үүсгэсэн байх ёстойг анхаарна уу? Хэрэв та бүртгүүлэх болон компани үүсгэж амжаагүй бол бүртгүүлэх, компани үүсгэх талаарх өмнөх видео заавартай танилцсан уу? Шинэ орон сууц үүсгэхийн өмнө миний бизнес хэсний орон сууцны жагсаалт дээр дарна. Дараа нь шинэ орон сууц хэсэгт орж орон сууцны ангилал болон нэр хэсгийг үнэн зөвөөр бөглөөрэй. Хэрэв таны шинэ орон сууц нь захиалга авах хаяг оршин суух хаягнаас өөр бол захиалгын хаяг хэсгийг бөглөх хэрэгтэй. Шошгууд талбарт орон сууцаа илэрхийлсэн гол түлхүүр үгийг бичих бөгөөд таны оруулсан түлхүүр үгийг хэрэглэгч хайлт хэсэгт бичсэнээр хайлтын илэрцэд гарч ирэх болно. Шинэ орон сууцны зургийг Browse хэсэгт дарж оруулах ба зураг 386-г хайрцаг нь 200 пиксел хэмжээтэй нягтаршил сайтай зургийн харьцаа алдагдаагүй байх ёстойг анхаарна. Slider Image хэсгийн зураг 1890-ийг хайрцаг нь 490 пиксел хэмжээтэй байна. Харин brochure file хэсэгт шинэ орон сууцныхаа танилцуулгыг PDF файлаар оруулах боломжтой. Барилгын байршлын үзүүлэлт, гадна орчин болон барилгын онцлог шинж хэсгүүдийг үнэн зөвөөр бөглөх ёстойг анхаарна уу?